Аха. Дахиад үүнийг тоглох гэж байна. Гэхдээ хүндийн хүчлийн дундаас mod. Craft. За, эхний. За, эхний дээс минь хэн болохыг харцгаая. За, би л байна. Оо, би. Одоо өмнөхөөс хамаагүй хүчтэй болсон байх. Воо. Миний тэнэг дөрвж байна. Тэр чи хийдэг лээ. Миний ард талд байгаа. Оо. Оо, одоо чинээс галзууч. Энэ хорд өртөөгүй байж байгаа. Энэ үнэхээр их хүчтэй вирус өртөөгүй байх үед их угаасаа манай тал байх байхгүй юу? За, зэдүүд. Утас галзаж байна. Ингээд шууд эхлээд 30 заалч. Муу болсон байна. Бас наад талд нэг хүн байгаад байгаа юм. Нэгэд дурсан шиг гэж байхгүй юм. Оо. Оо, чи юм билээ? А, нөгөөх чи. Гэхдээ ингэж төгсөн гэж яахгүй л үү дээ. Ready for the ultimate Оо, энэ газар. Дараач үе. Дараачих дээр нь манай энэ гол дүр дээр тэгэх юм бах та. Одоо манай энэ хашгирч шít. Цаана би нисэж идэв юмсан. Оо, манай энэ эхлэлийн дуу шүү. Энэ хөдөлгөөн бүдгэн аймар гоё шүү. Өө, сүүлдээ бараг галзуураад эхэлчихдэг юм даа ингэж байгаа. За, та галзуурсан. Юу юм билээ тань галзуурдаг. Тэрийг би ойлгодоггүй. Бас энэ галцах байдал ямар эвгүй. А, манай тэр би ч бараг аалзны хүлтэй болсон юм шиг харагдаад байгаа. Үнэндээ гарамтай. Аалзны хүлтэй болсон юм шиг харагдаад. Яаж ч нисээд яг аалз байна. Тэр би Оо, come on. Дээр л. Дээр ч. Дээр ч. Дээр хийсэн. Осээ гацж. За, одоо энэ мистик хийж. Аагүй. Салгаж. Би цаана юу гэж байна? Нүдэн бүдэн сухраад суугаад юм. Тэгээд. Йоо. Йоо, энэ гацдаг энэ хараад байсан. Энэ хамгийн дуртай хүүхэд бол хүндээ биш юунаас. За, ингээ өнөөдрийн бичлэг маань дуусч байна. Их муухай боллоо. Лайк, sub дараарай. Бичлэг дуусаач. Дуусна.